Сайн байна уу? Намайг Нөмөн гэдэг. Би Амжилт Кибер кампайн борлуулалтын менежер. Та бүхэндээ холбогдож мэдээлэл өгдөг хүн бол би яваа шүү. Сайн байна уу? Ноёдлын сурын гэдэг Амжилт Кибер кампайн борлуулалтын менежер байна. За ингээд та бүхэндээ бид хоёр Амжилт Кибер кампайн үйл ажиллагааг танилцуулах болно. Та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Яг уу. Тэрн кафтер хүрээд ирлээ. За тэгээд өнөөдөр манад бүр цаг агаар амар гоё юм. Яг тэр энд ингээд ямар нэгэн хотын юм уу утаа байхгүй. Тэгээд дээрээс нь цас ороод бүр ингээд дагаар бүр амар гоё болсон байна. Аа. За тэгээд та бүхэн харж байгаагаар манай кампи орчин бол ийм байдаг байгаа. За манай кампи давуу тал нь гэхээр нэгдүгээр эрүүл аюулгүй орчин. За хоёрдугаар тэжээлэх хоол ууснаа. Өдрийн 5 удаагийн эрүүл хоол таадаг. Тэгээ 3 дахь талаараа дулаан байдал тийм өвлийн нөхцөлд ялангуяа ханиад үрж болохгүй өвдөж болохгүй энэ бүхнийг хамгаалахын тулд дулаахан байх шаардлагатай байгаа. За тэгээд 4 дахь талаараа анхаарал төвлөрүүлэлт байгаа тийм. Тийм. Одоо өөр илүүдтэй юм санаа зовхгүй гэсэн үг шүү дээ. Тийм. Одоо ингээд бид нар ингээд хотод байж байхдаа хотод ингээд ямар нэг ингээд сургалт мургалтанд явхад гээд бүр ингээд замын төвчлөл бүр амар хэцүү гэдэг тийм. Тэгэхээр замын төвчлөл яваал ингээл эсвэл ингээл такси хянаанд мөнгө зарцуулдаг. За тэгээл ингээл сургалтандаа суучаал явангууд бас ингээл ингээд амар олон хөлттэй ангиас суучаар анхаарал төвлөрдөггүй. Тэгээл гэрте харангууд дахиад ингээл гэрийнхэн саад болдог. Тэгээд дээрэс нь ингээл гадуур дотор хоолунд унаа тэр ингээл амар их мөнгө зарцуулдаг. Тим асуудал юу ч энд байхгүй. Бүр ингээд бүх зүйлс нь ингээд амар гой вакуум орчин байдаг. Яг нь бол амьдрал бол төвчлөл донд л өнгөрч шүү дээ. Бараг амьдралын маа талан төвчлөл донд өнгөрч шүү. Тэмэнөө Амжилт Кибер кампайн UI/UX дизайны багш урангой байна. За энэ хүү нийт 4 удаагийн оролт буюу 16 пар хичээлээр UI/UX-ийн суурь болон ерөнхий ойлголтыг энэ код бичиж сургагчнатаа бол заасан байгаа. За энэ хүү UI/UX маань ерөнхийдөө бол маш том агуулга, маш том сэдв. Энийг маш богино хугацаанд маш хурдтайгаар хүмүүстэд ойлгуулна гэдэг бол бас энэ кампайн маань ерөнхий нэг давуу тал болсон. Одоо тухайн нэг сургалтын газар байлаа гэхэд маш урт хугацаагаар сурдаг бол энэ кампайныг байршаад маш одоо нэг вакуум орчинд маш урт хугацааны тэр зүйлийг маш богино хугацаанд суур мэдлийг олж авдаг. Тэгэд энэхүү хүмүүсд маань ерөнхийдөө код суурьтай програм талдаа байдаг. Гэхдээ бас дизайн гэдэг нь бол хаанч хизээд ч дагалдаж явдаг учраас дизайн гэдэг маань илүү сонирхолтой хүмүүсд маань тусч исэн юм шиг харагддаг. Хандаа ингээд юугаач мэдэхгүй байсан бол альваа зүйл дөнгөний маань цохоонжиг мэддэг, өрөлтөө ерөнхийдөө ойлгодог. Тэгэд энэхүү одоо юу гэдэг илэрхийлж байгаа санаа маань миний хийх гэж одоо веб та маань уйл жага эсвэл уйлдахгүй байгаа гэдэг бас хөрхөн ялгадаг болчихсон байгаа. Одоо зүгээр дизайны суур мэдлэггүй байж байгаад өөрийнхөө веб дизайныг эхлүүлэх гэж байгаа бол энэ бол маш том алдаа. Хэрэглэгчдэд ээлхүү тэр бүтээл болж гарч ирнэ гэсэн үг. Одоо UX гэдэг нь болохоор хэрэглэгчд ээлтэй байдлыг бол илүү одоо түгээдэг бол одоо UI нь олонгоо хүнд илүү яаж харагддаг вэ гэдгийг цогц хамт явуулдаг юм зүйл байгаа юм. Тэгээд кодны хажуугаар энэ хүн мэддэггүйг авч яваад өөрсдийн гэсэн вебиг цохиож гаргаж ирж байгаа гэдгээр айгүйх бахархаж байгаа. Ягаад гэвэл энэ бол хоёр өөр агуулгыг цогцт нь энэ хүү компьютер хүүхдүүд маань авч сурсанд нь маш их өмнөөс нь бахархаж бас баярлж байна.
За сайн бацхан уу намайг Мөнхбат гэдэг. За сая амжилт кемп амжилт сайбер кемпийн 1 сарын эрчимжүүлсэн IT-ийн сургалтанд сураад өнөөдөр хамгийн сүүлд тайлангаа хамгаалаад дуусч байна. За энэ хугацаанд болохоор IT-ийн програмуудыг суралцлаа. Тэгээд үүн дээр суралцсан зүйлс гэх юм бол HTML, CSS, JavaScript, React гэсэн программын хэлүүдийг амжилттай сурлаа. Тэгээ өнөөдөр тайлангаа тавилаа. За тэгээ ерөөхдөө IT маань өөрөө болохоор орчин үед маш хэрэгцээтэй болж байгаа учраас энэ мэрэгчлийг энэ сургалтыг сонгосон байгаа. За тэгээд үүнийхээ одоо үр шимээр бас тодорхой хэмжээний мэдлэгтэй болж авлаа. Одоо ингээд дадлага дээр гарах чинь тэгээ цаашдаа ерөөхдөө энэ чиглэлээр ажиллах сонирхолтой байгаа. Тэгэхээр 2023 хөтөлбөр маань дотор 6 бүрэлдэхүүн тагаа. 1-р нь электрон хичээлт нь нийгмийн ухаан, математик гэсэн хичээлүүдээр бэлтэн. 2-р нь IELTS зөвлөн TOEFL төвшин ахиулах ангиа. 3-р нь Филиппин багштай онлайн ганцаарчилсан ярианы англи хэлний хөтөлбөр байгаа. 4-р болон 5-р график дизайн, програмын хамжиг хичээлүүдэд 6-р олон улсын аль орны аль сургууль руу үн төлбөргөө зөвшөөрөх хэрэгийг билгэлж байгаа. За тэгэхээр хүүхэд маань өөрөө хэлний оноотой. Дээрэс нь дүнгийн голч сайн байх юм бол тэтгэлэг хамгадах бүрэн боломжтой байгаа шүү. Сайн мэн үү? Намайг Шарв төрж гэдэг. Би цахилгаан системийн автоматчлалд мэрэгчлэр сурж байгаа ч гэсэн энэ програм хангамжийн мэрэгчлэр бас давхар суралцахыг хүссэн. Учир нь гэвэл манай найз нөхөд болон хамаатны талаас энэ IT чиглэлээр явал их хол явах юм байна гэж над зөвлөгөө өгсөн. Түүний дагуу би амжилт гэвэр кемпт ирж 1 сарын вакуумчлсан сургалтанд сурлаа. Үүний үр дүнд огт мэддэггүйсэн програм хангамжийн Java, HTML, CSS, React гэсэн хэлнүүдийг мэдж авсан. Үүний ачаар би өөрийн гэсэн вебсайттай боллоо. Тэрийг одоо цахим орчинд тавьж сурлаа. Амжилт Cyber Camp-ийнхэнд баярлалаа гэж хэлье. Тэгэхээр манайхан тэтгэлэг 2023 гэдэг хөтөлбөрийн манай хажуугаар дахиад манад 2 хөтөлбөр хэрэгжиж байгаа. За тэгэхээр нэг нь болохоор 18-аас дээш насанд хүрэгчдэд зориулсан програм хангамжийн 2 сарын анги. За нөгөөх нь өвлийн амралтаар сурагчдад зориулсан Winter Camp гэдэг 2 хөтөлбөр хэрэгжиж байгаа. За тэгэхээр програм хангамжийн 18-аас дээш насанд хүрэгчдийн анги маань болохоор 2 сарын хугацаатай. За та энүүгээр энэ хөтөлбөрөөр бол програм хангамжийн эрэлттэй хилүүдийг үзээд өөрөө вебсайт бүтээж сурдаг. За мөн одоо утасны аппликейшн бүтээх анхаашны мэдлэгтэй болдог гэсэн үг. За тэгээ энэ хөтөлбөр маань ерөнхийдөө програм хангамжийн эрэлттэй хилүүдийг үзээд одоо өөрөө веб хөгжүүлэгч болон фронтенд хөгжүүлэгчээр одоо ажиллах боломжтой болдог байгаа. За мөн нэмэлтээр график дизайны хичээл ордог. За тэгэхээр одоо та өөрийнхөө бүтээсэн вебсайтынхаа их бэлтгэл болон дизайныг өөрөө хийх боломжтой болгох гэсэн үг. За тэгээ мөн нэмэлтээр 100% ярианы англи хэлний сургалт болон хэлтгэх урлаг хөв хүний хөгжүүлэлт мэтчлэн хичээлэд давхар ордог байгаа. За мөн та одоо энэ хүү сургалтандаа 1 сар байрлаж суралцсны дараа мэрэгжлийн байгууллага дээр практик дадлага хийх боломжтой болдог. За тэгснээр та одоо ажил гарах үндсэн төслөө бүрдүүлж гин гэсэн үг. За мөн дараагаар нь та одоо хэрвээ ажил энэ чиглэлээр ажиллахыг хүсэх юм бол бид нэр таныг 100% ажлын байраар зочилж өгөх боломжтой алд гэсэн үг. За дараагийн хөтөлбөр маань болохоор Winter Camp буюу сурагчдад зориулсан хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөр маань 7 хоногийн хугацаатай. За сурагчдын энэ их одоо хичээлийн стрессийг тайлах, алдаа ядаргааг нь тайлах, за мөн хажуугаар нь 100% ярианы англи хэлний хичээл ордог. За мөн нэмэлтээр хэрвээ та ноутбук авчрах юм бол одоо програм хангамжийн хичээлийг үн төлбөргүйгээр үзэх боломжтой болдог. Тэгэхээр хүүхэд нь өөрөө танилцуулга болон одоо танилцуулга вебсайтыг өөрөө хийж сурдаг гэсэн үг. За тэгэхээр энэ хоёр хөтөлбөр маань одоо тэтгэлэг 2023 хөтөлбөртэй маань одоо цуг хамтдаа хэрэгжиж байгаа гэсэн үг. Бүгд яг адилхан програм хангамж болон график дизайны мэдлэгийг та бүхэн талгах болно. Өнөөдөр манай сурагчдын маа төсөлтийн баяр болж байна. Арт коктейл пари болж байна. За өнөөдөр бид хоёр болохоор сурагчдад зориуллаад коктейл хийсэн байгаа. За ингээд энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.